байд сан уу? Энж маань. За энэ одоо та бүхэндээ соёл ч юм уу тухайн газар нутгийн холбоотой хараал асуудлуудын талаар хэлж өгч байна. Тэгэхээр хараалаас чөлөөлөх тухай тийм амар одоо хэцүү зүйл бол ерөөсөө биш. Тэгээд удмын хараал Иесусийн төв зайлхэд л алга болно. Гэхдээ хэдий тийм боловч та өнөр Иесус Христ дотор та Христ дотор алхах ёстой байгаа. Тэгэхгүй байх юм бол та зүвт алхахгүй байх юм бол энэ бүхэн бол чөтөр төв таалганыгэд л буцаад л ороод ирнэ гэсэн үг. Тэгэхээр энд бас нэгэн жишээ та бүхэнд хэлж өгье л доо. Ялангуяа газар нутгч юм уу соёлтой холбоотой нэг жишээ хэлж өгье. Тэгэр би 2007 онд би Канадад сургалт хийжсэн баг. Тэгээ 7 он сургалтанд Америкаас маа нэг найз одоо Жюлиер үк гэдэг найз мань ирсэн. Тэгээд Монголд байгаа эмч тэгээд Канадад тэгээд ялангуяа сэтгцийн эмгэгтэй болон тэгээ хамгийн сүүлийн шатандаа явж байгаа хорт тавтартай хүмүүс зориулсан сургалтууд бид нэр хийсэн байгаа тухайд. Тэгээ орчлоо явжсэн чинь яг нэг удаа эмчлэн сургалтын дээр одоо бэлгийн замын халдвар болон эсвэл яг бэлгийн дарамтын талаар бид нэр ярилцсан байгаа. Тэр үед нөгөө хүүхд байхад нөгөө эрэгтэй хүүхдийг одоо гэдгийн тамхилна гэдэл тэгдэг шээд яг хүүхдийг тэр талаар нэг эмч маань ярьсан чинь манай жүжиг бүр гайхаад хүүхэн чинь одоо бэлгийн хүчрэхэл дарамт байж тийм чи ямар балиар бузар юм бэ? Та нарт тэгэд энийг соёлдод зөвшөөрдөг хэрэггүй гэдгсэн чи би орчуулж байсан хүн чинь хажууд нь туслаад тусалж байсан юм юу гэж бодсон бэ гэхээр хөө энэ хүмүүстээ манай соёлыг ойлгохгүй юм да. Юу гэж бэлгийн дарамт хүчрэхэл байдгийн юу сүртэй юм гэж би бодож байсан. За одоо тэгэд тэрнээс хойш 13 4 жил өнгөрсөн байхад одоо л би тэр хүний хэлсэн үгийг ойлгоод барахгүй тэр нь сүнс юм байна. Тэр нь бүр хүүхэд нас хүүхдийн хүчрхээл буй те эрэгтэй хүүхдийг эрэгтэй хүнээр хүчрхээлүүлдэг те тийм сүнс юм байна гэдэг би ойлгоод тэгээд тэр их хөөсөн байдаг. Тэгээд нэг хүнээс хөөх үед ингээд зүрхэн өвдөд ёолоод орилоод гарч исэн ба. Нэгд хоёрдгөл Монголын дээр бид нар маш их тийм ядуурлын завхаарлын аргатлтын сүнсүүд байдаг. Монгол газар нутгт төр тэтгэлийг бүгдийн дээдлийнх нь төр принципал гэдэг буюу төр яг тэр одоо гэдгийн дарга зэргийн хөөх тэрнтэй холбоотой мониторын сүнсүүдийг хөөх явдлаас бач хол байж байгаа. А тэгээд итгэцнэр сүнс бай бодсон сүнс байдаг байхгүй тухайн үнэхээр жинхэнэ итгэцнэр зүв алхаж байгаа эзэн сабмиссив хийсэн буюу эзэнд бүгнхээр бууж өгсөн жинхэнэ итгэцнэр тол бодсон сүнс байх магадлал бол байхгүй ээ. Гэхдээ бидний одоо удам тохиолдсон асуудлууд аав ээж ахトゥу мацантаар дамжаад нэг гэрт байсаар дамжаад тэр хүний хувьд бол одоо гэрт нэг зодддог хүн зодддог хүн байхад хажууд тэн байсан хүүхдүүдэд бүгдэнд нь тэр сүнс орсон байх чий тээ тийм тохиолдол орсон байж болно. Түүнчлэн хүүхэд байхад орж исэн болох юм бол итгэж болохоос өмнө одох магадлал нь өндөр байгаа. Итгэж болсны дараа яадаг вэ гэхээр өөрөө бос одоо гим нүгэл үлдээд үү таалга нэгдэд ороод ирэх боломж байгаа. Тийм чөлөөл би чөлөөлтөн дээр хариулаар залбирдаг бүр эдгэр чөлөөлт хийдэг пасторуудыг би цэвэрлж исэн. Маа нэг ахлахч байсан байгаа маш мундаг гой цэвэрхэн залуултаа тэгээд гадаа сургалт хийлт өгсөн. Нэг удаа би нэг хөх чөлөөлчөд эргэл харсан чинь над руу архирж исэн. Зүгээр нэг жинкнээсээ архирж исэн. Тэр хөр над руу архирах хүн ерөөсөө биш байхгүй ертөөс. Тэгэхээр тэр дотор сүнс байгаад л архирж байгаа байхгүй. Тэг яг тэр дотор сүнс байна гэдэг би бас явандаа мэдсэн л дээд бол уурлаад машин шахангууд гарч ирээд уурлаад гараа машин цохоод нөгөө хүнийг цохож мохоод гараа гэмтээцэн гэд хидэд дуудаад гэжсэн. Тэгээд тэр үйлдэл би бүр өөрөө мэдхгүй тэрийг хийсэн гэж хэлчихсэн. Тэгэхээр уурандаа болоод эмхтэй хүн цодод байгаа ч гэдэг юм уу. Тэн цан зэн байж байгаа. Тэгэхээр энэ тохиол заавалчгүй чөлөөлт хэрэгтэй. Чөлөөлтийг хүн дээр очиж хамт залбирч хийж болно. Хоёр нэг хүн санаа нэгдээд хийж болно. Хамгийн чухал нь Христийн нэрийг үнэхээр чадлыг мэдэх явдал маш чухал байгаа шүү. Энэ бүгд гүнгүүгээр хийхэд бол ямарч боломжгүй хураа одоо хичнээн ойрлоо чарлаад нөх явдггүй. Чөтөл заавал тэгж ойрлоо чарлаад чигддэг зүйл өрөөсөө биш зүгээр Есүсийн нэрээр дон донтолтын сүнс зайл, ядуурлын сүнс зайл, Есүсийн нэрээр үнэхээр тэр бэлгийн хүчрхээлийн сүнсүүд зайлцгаа, завхаарлын сүнс зайл гэж хөөхөд л яг үлээ хөгддөг байгаа шүү. Тэгээд та бүхэнд идэлчлээс бас тий айгара
төчлөлт нь ямар нэг ичмэр зүйл биш. Чөлөөлөлт хийгдэж байгаа бол та буруу юм хийсэн ч гэмүү гэхгүй албатай биш. Зүгээр л одоо өвдсөн хүнийг хүн өрөвддөг болохоос биш, өвдсөн хүнийг чи ингээд ямар муухай өвчтэй бузар хүн бэ гэж хэлдэггүй үсттэй. Тэрийг сайн ойлгороо. Тэгээд эдгэр чөлөөлтөнд нээлттэй байгаараа гэж үнэхээр хүсэж байна. Тэгээд та бүхэнд эрчлөөтэй байхын тулд эсвэл зур очих ёстой. Баярлалаа. Баярлалаа.